хорооны санал дүгнэлт. Улсын хурлын дарга эрх хэмшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 1-р сарын 8-ны өдөр улсын хурл өргөн мэдүүлсэн тогтоолын хавсарлалт нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх эсэх асуудлыг улсын хурл 2020 оны 1-р сарын 23-ны өдрийн нэгдсэн хуралдаанаараа хэлэлцсэн шийдвэрлэж төслийг анхны хэлэлцүүлэлт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 1-р сарын 28-ны өдрийн хуралдаанаараа гэрэх тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж байна. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед улсын хурлын гишүүн Содбаатар, Мөнхбат, Тэмүүлэн, Инхиолд, Бямцогт нар тогтоолын төслийн танилцуулга үзэл баримтлалд шинээр байгуулагдах үндэсний геологийн албанд газрын тосны тухай хувьд заасан чиг үүргийг хариуцлахаар тусгасан байгаа нь ашигт малтмын тухай хувьд заасан чиг үүргээс давсан уг чиг үүргийг хэрэгжүүлэхээр тогтвол хуулийн зөрчил үүсгэхээр байх тул үндэсний геологийн албыг ашигт малтмын тухай хуулийн 9-1-ийн заалт 11-1-р зүйл заасан чиг үүргийн дагуу байгуулан ажиллах талаар засгийн газарт тэмдэглэлээр чиглэх зэрэг саналуудыг хэлсэн болно. Түүнчлэн байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төсөлтөд холбогдуулан зарчмын зөрүүтэй санал гараагүй тул төслийг анхны хэлэлцүүлгээр нь батлуулах гормийн саналыг улсын хурлын гишүүн Бямцогт гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ тогтоолын хавсарлалт нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.